Ганцаараа ирсэн юм уу? Би найз залуудаа голлогдоод хаягдчихсан. Ашгүй дээ. Юу гэсэн үг? Илүү сайн залуутай очих боломж олдож байгаа юм шүү. Тэрнтэй уулзсан. Ядруухан харагдаж байна лээ. Энэ миний өгч байгаа билег авахгүй юу? Хар хүлэг батар. Тэр хувцсыг өмсний дараа надад хачирхалтай итгэмэргүй зүйлс тохиолдоод ах шиг байна. Ягд наана нугтаад байгаа юм бэ? Хөө айлгачих юм. Нөхөө юм ихтэй баг шүү. Хөтлөөгүй ах чинь. Азгүй хувь заяа. Эрсдэл дагуулсан хайр дурлал. Дурсам жагуулсан түүх. Өнгөрсөн амьдралаасаа хойш хайр дурлалын шүтэлцээтэй хүмүүс энэ амьдралтад тааралдвал ямар вэ? Бивиний хамгаалсан хайрын түүх. Хар хулан Баатар киног 1-р сарын 4-нөөс өдөр бүр 22 цаг 40 минутаас ТВ6 телевизээр хүлээн авч үзээрэй.